jotakin. Tässä on kyllä. Зам гараад явчихээн. За өнөөдөр өрхөтөө лам ажлын өдөр байгаа нэг өдөр. За тэгээд хүүхдүүд суулцлагтай явж байна. За би өнөөдөр өрхөт ажил дээр өглөө очиж ажилтай байгаа. Ашин цагаас хүмүүс дуугаа төрөөслөн. За тэгээд засварын дугуйнууд байгаа. Би өрхөтөө өөрийгөө танилцуулахад бол ундаг дугуй спортер хийлдэг. Ундаг дугуй сонирхчийн ундаг клубыг за тэгээд ундаг дугуй төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа. Голлог чиглэг ажил маань болохоор ундаг дугуй худалдаа явуулдаг. Кубгээд дэлгүүрээд гэж Герман улсын бренд Куб брендийн ундаг дугуйг Альбиас нэрхтэйг Монголд оруулж ирээд одоо дөрөвд жилдээ болж байна. Би өнөөдөр та бүндээ Туул олон иргэдээ очиж цаг суулгаж байна. Үйлчлээ байна түүрэг мартсан өнөө өглөө яг багтлаа нэлээм болж ич машин асаалаа аккумулятор сууч ич 4 5 хоног унааг үйдсэн. Гэ одоо би ойрхон ишиг машлын гүрийн цаашаа тоос холын хэрэгтэй очиж хич хиттим үгээл явж байна. Өдөр дайчгүй гоё нартай сайх өдөр наа өнөч. Тэгээ бүгд тэрэ хамтаа заас цацгаа яв. Би одоо яг ингээд уус галын иргэдэг бүр явж байна. Марсын гүр орход. А тэгээд би одоо загслаад нэг ерөөхдөө бол нэг 6 жилийн өмнөөс загсчлаж эхэлсэн байгаа. Тэгээд ерөөхдөө шинэ залуу загсч байгаа. Тэгэхэд загасны хэрэглэлмэрлэл ерөнхийдөө анх шатны хөвчлэн спиннинг уур гэдэг. Спиннинг уур гэдэг бовлиор тэгээ хаяа нэг ялаагаар барьдаг. За тэгээд ерөнхийдөө бол хэрлэн туул голуудаар бол нэлээд явж байсан. Энэ цагс үргэж чинь нэ Ленок нэлен байх шиг байл гэж. Ленок хайрш ирсэн юм сэник. Залуутаа тарлаа. Шие гон гарчвал. Sorry.
уул гол дээр ирсэн байсан. Одоо би гачууртын эцүү шар нохоо ам билүү. Энд ирчээд байж байна. За туулын ярдын усны хэмжээ бол маш өргөн байна. Маш үнсгий байна. Ойролцоо 2 метр үнсгий юм шиг байна. Ингээд нэг ийм үнсгий. Маш үнсгий байна ус. Бас про шоу бас бичижсэн. Эсна шитэн. За одоогор загс баригтайг үйл. Чиний олон янз дэр үзэж гин үү. Эсна шитэн үзлээ, жараха шитэн үзлээ, бобшүр. Одоо ялаа шитэн үзэх дутуу байна. Тавсэрэгт юм уу? Ямар ч байсан. Удахгүй. Ууль. Алуу. Алуу нисчихэ. Галуу их байна аа.